Дуур гэдэг бол хүний хоолойг сонгодог төвшөнд эгшиглүүлэхийг хэлнэ хэмээн хэн нэгний хэлсэн гайхамшигтай үнэн үг энэ агшинд сэтгэлд буун. Үнэхээр л дуурийн урлаг гэдэг агуу. Дуурийн дуучин гэдэг хүссэн нь болоод байдгүй гайхамшигтай мэрэгжил. 500-600 жилийн түүхтэй дэлхийн сонгодог урлагийн хөгжлийг 50-60 жилийн дотор чадамгай эзэмшин хөгжүүлж чадсан Монголын дуурийн урлагийн түүхэнд алтан тайзнаа од болон гялалзаж эмэгтэй хүний эрдүү хоолойгоор өөр өөрийн цаг үедээ гайхуулан явсан цөөхөн меццопран хоолойтой дуучин бий. Тэдний нэг энэ цагийн төлөөлөл болсон улсын дуур бүжгийн эрдмийн театрын гоцлол дуучин меццопран Монгол улсын соёлын тэргүүний ажилтан мягмарын Dariimaa гэж элдэв чимэг маяггүй эршүүд чимшиг түс тас эгэл энгийн үдсэглэнтэй сайхан бүсгүй. Дуучид голцоо одоо дуугаар тоглолт ихээр дууныхаа нэрийг ч юм уу те нутаг усныхаа эсвэл одоо ингээд сайхан нэрүүдийг өгдөг. Би нэгдүгээр соло концерт хийж байгаа. Хоёрдугаар би гоцлол дуурийн дуучин учраас өөрийнхөө бас бүтээсэн дүрээр тоглолтоо нэрлэе гэж бодсон байгаа. Тэгээд Carmencita гэдэг нэрийг өгсөн. Энэ нэрийг өгсөндөө бас маш том дуурийн том нэрээр ингээд тоглолтоо нэрлэж байгаа да. Нэгдүгээрт маш их айсан. Гэхдээ ингээд ажлын явцад ингээд яагаад гэвэл би маш их зөв нэр өгсөн юм байна. Өөрийнхөө нэрийн утас болсон хамгийн их дуудагдж байгаа энэ гайхалтай дүрээрээ тоглолтондоо нэрээ өгсөндөө маш баяртай байгаа. Carmencita. Хөх тэнгэр цаст цагаан уулаа шүтэж, зандан таван шүтэнэ тахиж ирсэн цаст цамб гарвын охин. Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын уугуул тэрээр сонгодог урлагийн түүхэнд Монголын анхны мэрэгжлийн эмэгтэй дуурийн дуучин гэгддэг Монгол улсын ардын жүжигчин Алдарт Загт сүрэнгийн залгамжуулан нутаг усаараа овглон яваа азтай бас одтой нэгэн. Багтаа сургуульд байхдаа бол элдвэр дуулж урлагийн үзлэг хэмтэрт ордоггүй байсан. Их дараахан охин байсан. Тэгээд миний урлагийн хүн болоход гол нөлөөсөн хүн маань миний ах хөгжмийн зохиолч Алтан гэрэл гэж хүн байсан. Ах маань яг 90-ад онд дуунууд маш их хит болж одоо тэр үеийн гэхээр бол одоо маш гайхалтай дуучид Монгол Улсын гавьяа жүжигчин төвшин төгссөн Монгол Улсын гавьяа жүжигчин Далантай, Эрдэнэ цэцэг, Инх цуулт гэх мэтчлэн одоо тухайн 90-ад оны үеийн бүхий л нэр төртэй дуучид манай ахын маань гэрээр орж гардаг. Тэр үед одоо студ гэж одоогийнх шиг юм хэлбэг байгаагүй. Хөгжмийн зохиолчд голдуу гэртээ нэг юм даралтад хөгжмөнтэй тэгээд тэрэн дээрээ сургууль бэлтгэлээ хийж дуучид ирж дуулдаг байсан. Тэр үед би бас тэр дуучдын дуулж байгааг сонсоод дуурайгаад ингээд явсныхан дараа дуунуудын дуурайж дуулаад те өөрөө бас энэ дотор нэг тийм дуулах сонирхол яваад ирсэн юм шиг байгаа юм. Тэгээд дуулаад ах маань тэрийг санамсаргүй сонсоод чи ер нь дууд бол болмоор юм биш үү энэ гэл тухайд намайг шоолоод өнгөрчсэн. Дараа нь тэгсэн чинь харин ах маань соёлын урлагийн их сургууль чи шалгалт өгөөд үзээч гэд надад хэлээд. Тэгээ би тэгэл да гэдгсэн чинь төвшин төгс гавьяат одоо манай театрын дарга тэр үед ахын маань нэг дотны найз нэгдүгээр хоёрдугаарт уран бүтээлийн анд нь байсан. Тэгээ төвшин төгс ах маань намайг өөрийнхөө багш Монгол Улсын гавьяат багш Dariimaa багш тэр хөтөлж аваачиж шав оруулжлаа. Dariimaa соёл урлагийн их сургуулийг дуурийн дуулаач мэрэгжлэр Монгол Улсын гавьяат багш Dariimaaгийн удирдлагадор төгсөж мэрэгжлийн дуучны гараагаа эхэлсэн цагаас хойш дуулах хүсэл мөрөөдлөө орхилгүй үнэнчээр хөдөлмөрлөж сонгодог урлаг хэмээх агуу эд шидтэй дэндүү ойрхон байж 2001 оноос өнөөх хүртэл улсын дуур бүжгийн эрдмийн театрт ажиллахдаа Бизегийн Алдарт Carmen дуурийн Carmen, Вердийн Аида дуурийн Amneris, Россини Севилийн үсчин дуурийн Розина, Вердийн Трубадур дуурийн Azucena,
Чайковскийн Евгений Онегин дуурийн Ольга, Вердийн Травиата дуурийн Флора, Дамдан сүрэнгийн учиртай гурван толгой дуурийн Нансалма, Нацаг доржийн Үүлэн заяа дуурийн Сурхай, Бэлэг жаргалын Ламбугай нулимс дуурийн Хатан их, Шармын Чингис хаан дуурийн Өөлөн их, Нацаг доржийн Гүнгэрийн гүнж дуурийн Менжин, Мөр доржийн Хөхөө намжил дуурийн Алтайн дагна гэд дэлхийн болон Монголын маш олон сонгодог дуурийн гол болон туслах дөрүүдийг бүтээж, түүнийхээ зэрэгцээ мэрэгжлийн хэмжээний олон дууг өөрийн болгож чадсан юм. Хүүхэд байхдаа их чамбай хүүхэд байсан. Яг юу мөхөдөл ер нь дор нь одоо ингээд шийжлээд гэрнэ. Тэгж одоо нэг илүү дутаа одоо ингээд чи ягаад шийжлээгүй ягаад үгүй хараагүй их сөрхөө. Тэр тал дээр ерөөсөө их тийм үгс юм чинь ерөөсөө бүгдийг яг таг хийгээд ирдэг тийм хүүхэд байсан да. Шавийнхаа тэгээд дуурийн театрт солистоор ороод ингээд ийм том дуурьуудад гол дөрүүдэд мэдсийн дуулах ёстой гол дөрүүдэд дуулахлаар нь их баярлна шүү дээ. Тэгээд хүүхдээ хараад бөөн баяр болно. Одоо тэгээд миний Dariimaa одоо тийм одоо тайзны хүн энэ. Тэгэж нэг одоо тайзан дээр ямар хүн байх ёстой тийм л одоо хүн. Тэгэж тийм юу яасан байхгүй хөгжмөлийг тэгээд одоо рост байна одоо нүр царайт тийм юу те их зүгээр би их баярлалаа. Багш маань маш их даруухан хүн байдаг. Dariimaa багш маань өөрөө тэгээд намаа гэлтгүй бүх шавнарыгаа маш их даруу бай та нар гэж сургадаг байсан багш маань. Тэр ч уламжлалаараа би одоо дуурийн театрынхаа найрал дууны ангид байсан. Одоо гоцлол дуучин болоод байгаа мөртлөө ер нь бол миний эрхэмлэх ёстой хамгийн дээд чанар бол даруу байх ёстой юм байна гэж маш их бодож явдаг юм аа. Соёл урлагийн их сургуулийн оюутан байхдаа босго өндөртэй дуурийн театрт урилгаар ажиллаж, найрал дууны ангиас нэртэй томоохон дуурийн гол дүрээр тодорч гоцлол дуучин болсон Dariimaa өнгөрсөн хугацаанд Монголын сонгодог урлагийн театрын тайзнаа тавигдсан бүхий л дуурийн гол болон туслах дөрүүдийг бүтээж, өөрийн өвөр мэц өнгө төрх донжи маяг, хоолын чадал чансаа, ухаан бодол, оюун сэтгэлээрээ дуурийн урлагийн хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулан яваа ирээдүйтэй дуучин юм. За энэ хүнийг анх хоорт дуучин байхад нь одоо би бас олж хараад энэ сайн дуучин. Ягаад тэгэхээр бид нар бол яадаг л да дуучдыг бол одоо хоороор дамжуулж, хоорт одоо гаршуулад дараад нь солист болгох ийм бас манад тийм ёс байдаг л да. Бас гадаад оронд бол шууд солист гээд ирдэг тийм дуучид байдаг. Манад бол бас ийм нөхцөл байдал нь бас тохирохгүй байсан учраас Dariimaa-гаа одоо ингээд хоороос одоо солист болгосон одоо удирдаачийн хувьд бол би энийг дэмжиж одоо дуучин болгосон. Хоорт бол нэг одоо манай бидний ард түмнийг төлөөлөл болсон дүрийг манай дуурийн одоо үндэс суур фундамент гэж ярьдаг. Тэрийг бол манай хооройхон одоо гаргаж тоглож байдаг байхгүй дуулж байдаг. Тэгээд тэрэнд бол олон жил дуулсан нь бол нэгдүгээр тэр их сайхан олон хоолоор ялгаж сурах. Тэгээд өөрийнх нь хүсэл гоцлол дуучин болох хүсэл эрмэлзлийг улам их одоо дэврээсэн учраас маш хэдэд гоцлол дуусан болсныхаа дараа маш шаргуу ажилласан бас энэтэй холбоотой байх л бодож байгаа. Яг өнөө цаг үед манай дуурийн театрт ажиллаж байгаа мецбранууд бол нэг нь бол Dariimaa юм. Dariimaa бол соёл урлагийн их сургуулийг төгссөн дуурийн театрт ирээд одоо бараг 20 жил ажиллаж байгаа баг. Энэ хоорондоо бол дуурийн театрт тоглож байгаа уран бүтээлүүдийг ер нь бараг л мецбрануудын бүх төрийг гаргасан, бүтээсэн. Театрт өөр бас дууруудад мецбранд болдог туслах дүрүүд маш олон байдаг. Энэ дүрүүдийг нэгж үлдээгүүлгүй бүгдийг хийсэн юм
уран бүтээлчин. Дуурийн театрын дуурийн гоцлоочд тохиолдог бүх цогцлон биеэр амжилтуулсан юм уу. Дуурийн дуучдын хувьд бол үргэлжийн мөнхийн одоо өөрийнхөө тэр ажлын байдалд хоолойгон байлгах, эрүүл мэндийн байлгах, за тэгээ хоолойны хүч зараагаа томсгох, дүр дээр ажиллах, тухайн дүрээ өөртөө суулгах гэдэг маш их насан туршийн одоо их хөдөлмөр шаардсан их ажил байдаг. Энэ ажилд бол Dariimaa анхлаа зорьсон. Тэгээд одоо зорилготой бас өрчваа. Өнөө цаг үеийг одоо эзэлж байгаа манай шилдэг дуурийн эмэгтэй дуучдын нэг бол Dariimaa яхахгүй байна. Би 1999 онд соёл урлагийн их сургуульд дуулаачийн ангид орж сурч агаад 2000 оноос дуурийн театртаа оюутан байхдаа найрал дууны ангид гэрээгээр ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд 2007 оноос гоцлол дуучин болсон. Ер нь бол 2000 оноос хойш театртаа байгаа. Тэгээд өнөө хүртэл гоцлол дуучнаа хийгээд явж байгаа. Меццо сопрано хоолойтой. Монголоор бол одоо эмэгтэй хүний баргил хоолой буюу одоо цөлдөө хоолой гэдэг юм аа. Тэгээд меццо сопрано хоолойг цөлдөө хоолой гэж орчуулсан байдгийн. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр яг нөгөө клартурны сопрано, сопрано, тэгээд драматик сопрано гэхээр тий дандаа дэшегээ дуулдаг эмэгтэй хүний хамгийн нарийн сайхан хоолойнууд байдаг. Энэ дундаас арай нэг регистр доогуур бүдүүн өнгө тооноор дуулдаг нь меццо сопрано хоолой. Тэгээ энэ хоолой маань ер нь маш ховор хоолой байдаг. Анх дуурийн театр байгуулагдсанаас хойш гоцлолтууд 100 гаруй гоцлолтууд байснаас меццо сопрано хоолойтой дуучин ердөө 9 дуучин байдаг. Тэгээд энэ 9 дуучны нэг болж явж байгаа нь бас миний хувьд маш том зохиолоо. Яагаад гэвэл энэ дуурийн театрт гоцлолтуучин болно гэдэг бол маш их том өндөр босхыг давж орж ирдэг. Намайг одоо анх орж ирэхэд би зэрэгцээ дуулж исэн Монгол Улсын ардын жүжигчин Мөнхшүүр, ардын жүжигчин Доолгоор, Монгол Улсын гавьяа жүжигчин Долгормоо эгч нартайгаа мөр зэрэгцээд одоо энэ Кармен дуурийнхаа би Мерседес дуулаад тэр эгч нар маань Кармен дуулаад явжлаа. Тэгээ намайг анх орж ирэхэд хамгийн их дэмжиж одоо намайг ингэж үлгэдэж авсан хүн бол одоо яа харахгүй ардын жүжигчин Долгор эгч маань байгаамаа. Ахмад доочд бол ингээд өөрсдийнхөө нэг үр хүүхдийн үргэлжлэл гэж хардаг шиг одоо меццо сопрано хоолойтой бид нар бол ижил хоолойтой бид нар бол дараагийнхаа үлдсэн нэг залуу дуучтай үргэлжлүүлж байгаа дуучтайгаа бас харж авдаг. Тэгээд ямар ч сан бидний одоо ихтгэл найдварыг бол биелүүлж бидний бүтээсэн одоо тэр зүйлсийг бол сайхан өөрийн гэсэн одоо өнгө астаагаар үргэлжлүүлж яваад одоо ижил хоолойтой дуучны хувьд бол ахмад дуучны хувьд би бол Dariimaa-д талархаж явдаг. Dariimaa бол миний одоо залгамж халбаа гэсэн үг. Одоо сайхан меццүүд одоо нэгэн үеийн дор чорлоо гавьяат Dariimaa, ариуна одоо гэдэг одоо сайхан дуучдууд байна л да. Инхмаа гэдэг одоо дөрвөн сайхан мецц дуурч байна. Меццо сопрано. Тэгээ манай Dariimaa бол маш дайчин, хөлмөрч гялалцсан, маш сайхан тайзан дээр одоо гэрэлтэй хурц ярки, өнгөн их сайхан бас их ингээд их гоё, маш хөдөлмөрч. Тийм өөрмөц хоолой, сонин хоолой, гоё хоолой л доо. Ихэр тэр шинжээр хоолойнохоо одоо хэв шинжнээс ахуулаад юм уу тийм нэлээд тийм их өнгөлөг, их тийм хурц эсрэг талын голдуу дүрийг бол хөгжмийн зохиолчд битсэн байдаг. Тийм болохоор зэрэг меццо сопрано хоолойтой дуучид бол их гоё дүрд дуулдаг гэж боддог. Мөн бас сайхан эхчүүдийн эхийн дүрийг бас их бүтээсэн байдаг л да. Тэгээд энийг тийм наалгар сайхан байдаг баг.
Ховор меццо сопрано гэдэг тий одоо эрдүү эмэгтэй хоолой шүү дээ. Тэгээд тэр дотроо бас их олон өөр. Даримаагийнх болохоор меццо сопрано высокий гэдэг өндөр талтай тийм меццо сопрано хоолой. Тэгэхээр зэрэг бол нэлээд тийм меццо сопрано дотроо нарийн талтай гэсэн үг. За өнөөдөр олон улсын дэлхийн театрын өдөр байгаа. Тэгээд үзэгч түмэндээ бас театрын өдрийн баярын мэндийг хүргье. Бид нар одоо өнөөдрийн гала концерт 2 хэсгээс бүрдсэн, балет, опер гэсэн 2 хэсгээс бүрдсэн гала концертынхоо бэлтгэл ажилд ороод одоо нүрээ будаад усан янзлаад ерөнхийдөө бэлтгэл ажилдаа ороод байж байна. Амьдралынхаа өдрийнхөө ихэнх цагийг энэ өрөөндөө энэ театртаа өнгөрүүлдэг бараг бидний 2 дахь гэр болсон өрөө минь байгаамаа. Тэгээд одоо будалгаа хийж байна. Тэгээд утахгүй та бүхэнтэй ахиж уулзъя. Севелин Чунгурин Розинан Ковачина улсын дөрвөн эрдэмийн шаардлага төсөлтөөч Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Dariimaa өдөртөж Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн туулайг Мэргэжлийн дуучин байна гэдэг тэр тусмаа сонгодог урлагийн театрын тайзнаа олон жил гоцлож хүлээн зөвшөөрөгднө гэдэг хүссэн дуучин бүрийн чаддаг ажил бишээ. Dariimaa хамт олонныхаа итгэлийг хүлээсэн сайн ажилтан, сайхан дуучин байхын зэрэгцээ. Цаг үргэлж Ахмад үеэсээ сурч судлан байгалийн төрмөл дуучин заяага хөдөлмөр зүтгэлээрээ өнгөлөн зүлгэж арчлан торцсоор ирсэн. Тэрээр Монгол улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар, зууны манлай дуурийн дуучин Пүрэв Доржийн нэрэмжит олон улсын дуурийн дуучдын 3 дугаар уралдааны 2 дугаар байр, мөн Монгол улсын гавьяа жүжигчин бандийн нэрэмжит уралдааны 2 дугаар байруудыг тус эзлэж 2016 онд Итали улсын Ром хотод мэргэжил дээшлүүлэн Ром хотын Формелад Россини Ла Ченерентола дуурийн 200 жилийн ойн тоглолтод оролцсон Тизбегийн дүрд амжилттай дуусна нь дуурийн урлагийн өлгий болсон Итали улсын үзэгчдийн өмнө хүлээсэн томоохон талархал амжилт байж Монголын сонгодог урлагийн хөгжлийг олон улсын тавцанд нэр төртэйгээр харуулсан юм а. Мөн энэ хүний актер мундаг бүтээсэн нэг сайхан дуур байгаа. Энэ бол Вердийн Аида дуурийн Амнерес гэж одоо дүрийг маш их чадварлаг бүтээсэн. Үндэд яг тэрэн дээр өөрийнх нь дуу хоолой
бүх өөрийнх нь бие биелдэр одоо бүх юунуудаа тэрэндээ сайхан тохирсон ийм сайхан өөрөө ч тэрийг бол маш сайн эзэмсэн ийм дуучин. Одоо олон жил бас Дariimaa театрт хамтран ажилласан. За энэ хүн бол одоо манай урдаа барьдаг меццо сопрано хоолойтой ийм сайхан дуучдын маань нэг. За дуучны хувьд бол одоо бас чадвартай. Бид нар одоо бизигийн Carmen дүрийн гол дүрүүдэд хамт дуулж илаа. За бэлэг жаргалын ламбааны үднэс дүрт дуулж илаа хамт. Шаргуун Чингис хаан дуурьт бас хамт дуулж илаа. Ингээд олон дуурьт төр хамтран дуулцаасан. Онцлог нь гэх юм бол бас сайхан хоолойтой. Дээрээс нь одоо бас нэг дуучин хүний тайзан дээр харагдах байдалтай. Их сайхан өндөр нуруутай. Зүс царай их сайтай, их сайхан харагддаг. Мэдээж олон жил хамтраад дуус уусууд гэдэг чинь бие бинийгаа мэдэрдэг болцсон байдаг. Ер нь манайх бүх ихэнх нь л одоо тийм болцсон байдаг. Тэгээд их туршлагатай. Тэгээд дээрэс нь бие бинээ мэдэрдэг сайхан чөлөөтэй юм нөхцөл байдал үүссэн байдаг л да ер нь тийм. Нүдэнхгүй чигээрээ. Яг зураг тавьсан шиг. Dariimaa битээр соёл урлагийн их сургуулиас л ахуулаад найзалж нэгнийгээ мэддэг, анх бол нэгнийгээ мэддэг байсан. Дараад нь бол нэг хамт олонд орж ирээд битээр сайхан найзууд болж хүнтэй найзалж нөхөрлж чаддаг. Манай Dariimaaгийн хамгийн гайхалтай чанар, зан чанар бол манай Dariimaa их хөгжилтэй, хүнийг хөгжөөж чаддаг. Хамт олон дундаа бол инээд нь байж, инээмсэглэл нь байж чаддаг ийм сайхан бүсгүй байгаамаа. Тэгээд энэ олон жилийн дотор дуулж яхад бол адгийн наазах нь уран бүтээлч хүний хувьар бол за юу яаж ийж ийн яах уу ийх үү хүнд нэг хань болдог уран бүтээлчтэй гэдэг штэ. Дариа бол яалчгүй тийм уран бүтээлч тэнийг байгаамаа. Үнэхээр өнөөдөр нэг хоолоо өвдсөн. За өнөөдөр жоохон найзан тийм биш үү гэлтэй хүмүүс чинь. За миний найз байж байгаараа өнөөдөр тэгвэл жоохон амарч. Өнөөдөр тэгчээ. За яг уу хоёулаа ингэ шийдэж ийн асуудал гэдэг ч юм уу тий. Хамтарч ажиллахад бол түшигтэй, тулгууртай тийм сайхан уран бүтээлч байгаамаа манай Dariimaa. Dariimaaтай би бол одоо дөрүүдээр ажиллаж байхад их төвөг учрал байдгүй зүгээр яг дуучдын зүгээс бол гардаг л да. Жишээл өөрөө шууд импровизациыг тоглох хэрэгтэй. Зарим дөрүүдээр заавал найруулагчаас асуугаад найруулагчийн одоо алхаа гიშгэ зангаа нүд яг тэрийг найруулагчаагаар хөдлөх гээд идэг тал байдаг. Dariimaa бол тийм биш өөрөө хувийн импровизац сайтай. Найруулагчаас санаагаа хэлээд за одоо эндээс энэ өрх юм шүү. Энэ хоорондох асуудал бол чинийх шүү гэж хэлэхэд ойлголоо гэдэг. Тэгээд маш удаан хугацаанд боддог, оролддог хийж явж байгаад нэг өдөр яг өөрийнхөө гаргаж ирдэг юм онцлогтой дуучин. Тийм учраас манай театрын
яг өнөө цаг үеийг театрын бүх ачааллыг өөрөж явж байгаа шилдэг эмэгтэй дуучдын маань нэг. Dariimaa юмыг төгс хийх юмсан, төгс болгох юмсан гэж их боддог. Тэгээд хүнээс их асуудаг. Ялангуяа надаас бол маш их асуух багшаа ингэж юм уу яаж юм. Тэгээд өөрөө анх ингээл дүр аваад орж ирэл энэ надад таарах болов. Хамгийн түрүүнд тэрийг асуудгийн. Өөртөө бас дүгнэлт хийдэг гэх юм уу да тийм уран бүтээлч. Тэр бас их онцлогтой. Арван наснда би 40 настай хүний дайтай юм үзэж нүд тайллаа. Энэ бүх юмнаас уйдаж байна. Инээ цөхрөх гэдгийг бол бүр мартаж. Үнийг хэлэхэд энэ их мөнгө л надад зовлон болоод байна да. Таны зовлонгоос ч би дуртай хуваалцсан юм тийм юм. Та надад их мэдгийг олгосон учраас би нэг бяцхан нарийн жүжиг бэлдсэн байгаа юм. Нэр нь юу лээ? Сарсан бага хайм уш ханзан. Энэ нэр чинь надад таалагдаж байна. За бид нар одоо ингээд Дорнот аймагт 2 өдөр тоглолт хийх гээд ирсэн байна. Дуурийн театрын хэсэг уран бүтээлчид Дорнотын театрын уран бүтээлчтэй хамтраад Йохан Штраусын Сарсан багийнхаа дуурийг тоглох гээд бүрэн хэмжээний дуурийг тоглох гээд ирсэн байна. Би энэ дуурьт Оросын ханхуу Орловский гэдэг дүрийг бүтээж байгаа. Эрэгтэй хүн болж байгаа. Ингээд сахал самбаа наагаад будгаа хийгээ сууж байна. Меццо сопрано хоолоогоор эмэгтэй хүний дүрийг бүтээхээс гадна бас залуу эрэгтэйчүүдийн дүрийг бүтээх нь олонтой байдаг. Яагаад гэвэл бас хоолойны онцлог эмэгтэй хүн мөртлөө эмэгтэй хүн дотроо бас нэлээд өтгөн бүдүүн хоолой гэж явдаг. Эрэгтэй хүний хувьд бол бас залуу хүний дүрийг бүтээхтэй ойлгомжтой байдаг юм дүр хоолой байгаамаа. Тэгээд эрэгтэй хүний дүр бүтээнэ гэдэг бол хэцүү. Одоо их юм үзэж ин дөө 15 та охинч болж гин, эрэгтэй хүнч болж гин, эмгэнч болж гин. Одоо энэ дуурийн дуучин болоод дуучнаас гадна бидний мэрэгчлэг дуучин жүжигчин гэж явдаг. Ерөөсөө дуур гэдэг бол цикл урлаг, дуулна, бүжиглэн, жүжиглэн бүх л юм багтдаг болохоор бид нар бас ганц дуулахын хажуугаар бүгдийг хийгээд ингээд явдаг байгаа. Бас ийм мэрэгчлэлтэй болсон дэх бахархаж явдаг шүү дээ.
За одоо нэгдүгээр үзэгдэл дуусаад хоёрдугаар үзэгдлийн буюу Орловский бангийн гэрийн тайзыг засч байна. Одоо хоёрдугаар үзэгдэл эхлэхэд би гараад бүтэн хоёрдугаар үзэгдлийг маш гайхалтай тансаг цэнгүүнээр эхлэх болно. Та бүхэнд тугай болцгоо. Бид нар чинь их сургуульд сурч байхад ер нь бол манай мэрэгжлийн багш нар дуу дуулахгүй шүү. Чи нэгэн тал дуурийн театрт дуучин, гоцлол дуучин болсон. Дуурьтай ингээд зүрх сэтгэлээ холбосон учраас болж өгвөл миний хөө хоолоо нэвтрэх учраас дуу руу битгий ороорой. Хэрвээ дуу дуулвал өөрийнхөө хоолойн тохирсон мэрэгжлийн чансаа өндөртэй сайхан дуунуудыг дуулаарай гэж багш нар маань зөвлөдөг байсан. Тэрний дагуу би ерөөсөө одоо нийтийн дуу нэг их дуулж байгаагүй. Яг уу Монголын тал нутаг аав ээж хоёр минь гэд дуурийн дууштай зориулсан сайхан цар хүрээтэй дуунуудыг дуулах нь манай дуучид элбэг байдаг. Тэгээд сүүлийн үед Дашимаа агш маань над руу утастаад Dariimaa чи одоо дуул. Миний охин одоо дуулах цаг болсон. Чи одоо нэгэн тоолооч нэвтрэхээсээ өнгөрсөн. Нас бий гүйцсэн. Одоо миний охин бас ард түмэндээ танигдах хэрэгтэй нийтийн дуу гэдэг чинь бас дуулах хэрэгтэй юм байдаг юм байна. Бидний үе өнгөрсөн. Одоо шинэ энэ үед бас нийтийн дуу түлхүү хүмүүс сонирхож дуулж байгаа учраас миний охин дуулаарай гэж зүйлсний дагуу би бас нийтийн дуу руу орж нийтийн дуу дуулж байгаа. Ард түмэн тэгэл одоо ойр бай харьцаа одоо ард түмэндээ дуулж өгье гэвэл чи дуугаар одоо тэр хотын захын одоо улсууд тэрэм болгон ирж чадаач үгүй ч дуурийн театрт тийм болохоор одоо дуулах хэрэгтэй шүү дээ. Би залуу байхдаа бас дурггүй байдаг байлаа л да. Ерөөсө танаас л мэрэгжлийн одоо юугаар л тэр дуу муу одоо яах гэж ирээд нэг тэгд сүүлдээ настай болсон тийхэ байсан. Гардийн уран дэвлтийг надмын манлайд гайхуулсан нарийн төрмигдэн учирчүүд надмын манлай Монгол ирчүүд. Дуучин бол өөрийгөө маш олон тал руу хөрөвдөг чадвартай байх хэрэгтэй. Дуурийн хайрыг дуулж чаддаг мөртлөө бас сонгодог, дэлхийн сонгодог дуунуудыг дуулж чаддаг. Тэгсэн мөртлөө Монгол дуугаа сайхан дуулдаг, зохиолын дуу дуулж чаддаг, Монгол дуурийн хайрынуудыг бас сайхан дуулдаг. Ийм бүх талын хөрөвдөг чадвартай байх дуурийн дуучин шаарддаг. Dariimaa бол энэ шаардлагыг дээр ингээд хангаж чадхаар ийм төвшний бэлтгэгдсэн. Одоо өнөөдөр манай театрын одоо нэрийн хуудас болсон дуучдын нэгэ. Ах маань надад зөвлөөд тэр үед одоо CD гэж байдаг байсан, кассет дуучид их гаргадаг байсан. Тэгээд би бас их шиг дутуугүй харваа гэдэг нэртэй дууны кассет бас гаргаж ирсэн. Сүүлд нь яг хөө тэгээд оюутан болоод ингээд тэр чинь оюутан бараг болоогүй байхад гаргасан учраас дараа нь надад маш их ингээд сонсохоор гологддог байхгүй. Тэгээд тэр дуунуудыг түр хойш нь тавьсан. Тэгээд одоо бол дуулахгүй байгаа л да. Гэхдээ би тэр дуунуудаас сорчилж бас ахиж CD-ний ажилд оруулж ахыхаа одоо гэгэн турсгал зориулж гарганаа гэж бас миний нэг мөрөөдлийн нэг хэсэг байдаг юм аа. Би бас өөрийгөө маш их азтай хүн гэж боддог. Намайг урлагийн хүн болоход ахын маань хичээл зүтгэл маш их байсан. Тэгээд одоо ахтаа маш их хайртай. Ах маань харамсалтай цаг хугацаар одоо хорвоог хэдийгээр орхисон ч гэлээ ингээд үргэлжлэл нь болсон хүүхдүүд нь дүү нар нь уран бүтээл нь ингээд мөнхөд гიშгэлсээр байгаад маш их баяртай байдаг юм аа. Бас сүүлийн үед бас ингээд ард түмэндээ бас зориулж сайхан дуу дуулж байгаа. Би тэрийг цаашаалтаа хүлээж авч байгаа. Ер нь бол дуурийн дуучин бол дуу дуулна гэдэг хэцүү.
их хэцүү байдаг. Одоо дуурийн бүх дуучид бол дуу дуулж чаддаггүй. Энэ бол их өөр арга байдаг. Тэгэхээр зэрэг энэ өөр аргыг бас суралцаад өөрийнхөө хоолойг одоо бас тэм дээр төшөглөөд сайхан дуу дуулж байгаа нь бас өөрийгөө бас нэгэн жигүүрт бас дуршиж байгааг сайхан зүйл гэж бодож би их сайхан сайшаал төвлөж авсан. Дуучин хүн бол бүх л төрлөөр дуулах хэрэгтэй. Тийм болохоор зэрэг ямар ч төрөлд өөрийгөө сорж дуулах хэрэгтэй. Ер нь дэлхийн алдартай дуучингууд бүх л төрөлд дуулсан байдаг. Тэгэхээр зэрэг дуурийн дуучин бол бүх л дог дуулж үзэх хэрэгтэй, дуулж чадах хэрэгтэй гэж би боддог. Тэр тал дээр манай Dariimaa бас тэр тал дээр өөрийгөө бас сорж байгаа нь бас сайшаалтай. Манай долгор эгч чинь эр хүн гэдэг дуугаараа анх гарч ирсэн шүү дээ. Яг тэрнтэй ижилхэн би сайхан төрсөн эр Монгол эрчүүд гэд хоёр тийм эр хүний тухай дуулсан байгаа. Энэ бол бас нэг тийм хувь зохиол байгаа. Тэрнээс би яг эр хүний дуу дуулъя гэж аваагүй. Надад бас цаанаас оногдсон одоо хувь зохиолоор би энэ дуунуудыг олж дуулсан байгаа. Ажнай сайныг шилж унсан та хэргийн сайхныг шимж уусан та ажлын хатууг муулж шуурсан та авийн алдрыг ачилж өргөсөн та Жорж Бисэ Кармен дуур гэдэг бол одоо меццо сопрано хоолойтой дуучтай хувьд маш чухал дүр. Одоо меццо сопрано хоолойтой ямар ч дуучин Кармен дуурын Карменыг бүтээх юмсан гэдэг бол мөрөөдлийнх нь нэг хэсэг байдаг. Тэгээд дуурийн театрт гоцлуучин болоод 7-8 жилийн дараагаар би Кармен дуурын Карменыг дүрд дуулсан байгаа. Өмнө нь оюутан байхдаа бас ингээд дуурийн театрт ажиллаж байхдаа Кармен дуурын Мерседес гэдэг бүсгүйн дүрийг дуулдаг байсан. Тэгээд одоо дунд нь яваад Мерседесийн дүр дуулаад Карментайгаа харьцаад ингээд явж хахад одоо миний өмнөх Карменууд гэх юм бол маш гайхалтай Карменууд олон би тэр дундаа одоо Монгол Улсын ардын жүжигчин Мөнхшөр, Монгол Улсын ардын жүжигчин Доолгор, Монгол Улсын гавьяач жүжигчин Долгормаа, Монгол Улсын гавьяач жүжигчин Дорчхорлоо гэх Карменуудтай би хамтарч дуулж исэн. Тэгвэл би Мерседес дуулж исэн. Тэгээд энэ сайхан дуучтайгаа хамтраад энэ дуучтаасаа сурах зүйл маш их байсан. Бид нартайгаа дуулсны дараагаар би Кармен дуурын Кармений дүрийг бүтээгд надад бас айгүй төхөө байсан. Манай театрт бол меццо сопрано зориулсан дуурууд нэлээд эдэд байдгаас хамгийн гол дур бол Кармен гэж дур байдаг. За тэгээд турбадур дур гэж Азучена гэж одоо гол дур нь меццо сопрано ийм дуураас байдаг. Аида гэдэг бас гол дур нь Аминерис гэж меццо сопрано дуулдаг. Энэ гурван дур бол жинхэнэ меццо дуурийн дуучны одоо бүхэл юмыг эрдэм мэдлэг чадал тэгээд одоо хоолойны өвч зараа бүгдийг шалгадаг энэ дөрүүд. Энэ дөрүүдийг бүгдийг туулж өнгөрсөн ийм өндөр түвшний дуучин. Бид нар дуурийнхаа одоо дүрээр одоо ингээд амьдардаг. Манай Dariimaa бол одоо энэ дотроос одоо бас Кармений одоо дүрийг одоо бас сайн хийж өөрт нь бас ингээд хурц өнгө тэр одоо бас ярс одоо тэр дайчин дүр нь одоо бас зохицолтож бас их сайхан гаргаж байгаад би маш их баяртай байна. Dariimaaгийн Кармен бол их нээлттэй. Тэгээд нэлээд тийм бас хурц талтай Кармен юм уу гэж би дүгнэдэг шүү дээ тийм. Кармен дуурт одоо тасралтгүй Кармен бүсгүй 3 цаг дуулдаг байгаа. Тэгээд энэ дундаас бол 2 дугаар үзэгдлийн одоо яг энэ антракт эхэлж байна те. 2 дугаар үзэгдлийн хэсэг бол хамгийн оргил
дуулалттай хамгийн том их дуулдаг, хамгийн их хүчгэлдэг, хамгийн их характер гаргадаг энэ үзэгдэл байгаа. Би тэгээд энэ хоёрдугаар үзэгдэл дуулахтаа маш их надад айгүй ойрхон бидэг. Үнэхээр одоо энэ дээр Кармен дээр бол өөрийнхөө ур чадвар бүх юуг бол одоо бүх одоо өөрийнхөө ичдийг бол харуулсан. Dariimaaгийн одоо өөрийнх нь бие биелдэр, өөрийнх нь хоолойных нь бас чадал, хүч чадал энэ бүх нь бол одоо бас энэ Кармент бол тохирсон ийм дүр юм байна. Тийм учраас энэ Кармен дээр бол өөрөө улам сайхан гаршиж одоо сайн дуучин болох одоо бүх юм л одоо бүрдэж гин гэж үзнэ. Ягаад тэр хүн бол одоо ингээд яг дуулаад ирэхээр зэрэг ингээд хүч чадал суугаад өшөө бүр тэр хүний одоо дүрээ гаргах одоо олон дахин тоглох тусам бол улам сайхан гаршиж яадаг. Одоо энэ гаршилт одоо энэ өөрийнх нь дуулах юм бол улам сайхан бүрдэж байгаа, сайн дуучин болж байгаа гэдэг нь одоо манай хамт олон бас энийг бол бас маш их дэмжиж байгаа. Яг энэ хэсэг бол миний хамгийн дуулах дуртай, хамгийн оргил хэсэг нь гэж өөрийнхөө бодож явдаг юм байна. Дуучин байна гэдэг тэр тусмаа улсынхаа нүүр царай нэр төр болсон сонгодог урлагийн театрын гоцлооч байна гэдэг маш том хариуцлага асар их хөдөлмөр. Энэ нэг хариуцлагыг ухамсарлан нэгэн үзүрт сэтгэлээр хөдөлмөрлөн арвин баялаг урын сантаа болсон дуучин бүсгүй маань эх сарын ихээр анхны бие даасан сонгодог тоглолтоо хийх гэж байна. Анхны тоглолтоо тэр Carmencita хэмээн нэрлэжээ. Галтай цогтой циган бүсгүйн дүрийг гайхамшигтай сайхан бүтээж өөрийн гэсэн өвөрмөц өнгө төрхөөрөө амьлуулсан болохоор тэр ийхүү нэрлэгч эрхтэй бизээ. Өөр өөрийн онцлогтой үе үеийн Кармен дундаас түүний Кармен нэг тийм эрх инхрээ цаанаал нэг эмэгтэй хүний эрхэмсэг ялдам төрхийг агуулсан. Тэгсэн атла эршүүд шийдэмгий, зоримог, цоглог хоолоогоороо ялгардаг юм. Уг хүнийх нь унган ааш аягч яг л Кармен шиг гал дүлтэй дайчин бүсгүй юм билээ. Би өөрийнхөө бие даасан тоглолтоо Carmencita гэж нэрлсэн байгаа. Учир нь бол одоо бидний меццо сопрано хоолойны оргил дүр болох Кармен дуурийнхаа Кармений дүрээр нэрлсэн байгаа. Тэгээд одоо яг Кармен дуурийн бэлтгэл ажил хойно явагдаж байна. Тэгээд энэ бол одоо маш л гайхалтай, маш одоо зөвхөн меццо сопрано хоолой гэлтгүү бүхэл эмэгтэй дуучид Кармений дүрийг дуулахыг хүссэн байдаг. Жишээлбэл дэлхийн том алдартай дуучид сопрано хоолойтнууд хүртэл Кармен дуурийн хабанераг маш их дуулсан, маш их төгсчүүлсэн байдаг. Тэгэхээр зөвхөн меццо сопрано гэлтгүүгээр бүхэл эмэгтэй дуучидын мөрөөдлийн оргил дүр гэж хэлж болох юм аа. Dariimaa маань одоо Carmencita-гаар нэрлсэн бас болж байна. Ямар ч гэсэн бас нэлээд хэдэн удаа гарсан тоглолтоос тоглолтод бас хөгжүүлээд энийг бас нэлээд өөрийн болгох юмсан гэд. Ямар ч одоо ижил хоолойтой дуучин байлаа гэсэн. Ижил гаргана гэж байдгүй. Хувь хүнээс шалтгаална. Хувь хүнээс сурсан одоо нөгөөд холойн тавилтаас ч юм уу хувь хүний нөгөөд зан чанараас хамаарад бол Кармен хичнээн хүндуулна, төдийчнээ олон төрлийн Кармен болдог. Тэгэхээр зэрэг Dariimaa маань бас өөрийн гэсэн Карментай болсон гэж би бодож байгаа. Ер нь дуучны уран бүтээл, ялангуяа дуурийн дуучид уран бүтээлээс сургууль төгсөж ирээд нэг 4-5 жилийн дотор хийгддэг ажил биш. Дороо яхад 10 жил болж ээж жинхэнэ байр суурин дээрээ одоо очиж ээж уран бүтээлийн концертыг дуурийн дуучид хийдэг. Dariimaaгийн бол концертыг цагт болцсон. Тийм учраас одоо энэ олон жилийн турш энэ дөөр дотор одоо ямар хууцаар үрээтэй дуучин болохоо харуулах энэ мөч бол энэ концертын цаг байгаамаа.
Хоёр хэсэгтээ тоглолтоо хийх гэж байгаа. Эхний хэсгийг бол цэвэр сонгодог. Одоо дэлхийн болоод Монголын сонгодог бүтээлүүдээр гიშгэлүүлнэ. Энэ дундаа би нэгэн тоглолтоо Carmencita гэж нэрлсэн байгаа учраас Carmen дуурайсаа бас түлхүү оруулахыг зорж байгаа. Мөн өөрийнхөө дуулдаг бусад дуурайдын гол дүрийн арийнуудаас тэгээд мөн сэрээтлээ бодоод би бас сайхан Итали дуу, Испани дуу тэгээд ер нь миний тоглолт бол нэг тийм юм миний төсөөлж байгаагаар бол ер нь нэг юм гялалдсан хүмүүсийг уйдаахгүй байх болов уу гэж бодож байгаа. Эхний хэсэгтээ би Улсын филармоны симфони найрал хөгжмөөр хамсран тоглоно. Хоёрдугаар хэсэгтээ Монгол дуунуудаа Монгол Улсын морин урын чуулгатаа дуулахаар сонгосон байгаа. Тэгээд сайхан морин урын аялгаунд сайхан бүтээлүүдийг Монголынхоо нэртэй том хөгжмийн зохиолчтой сайхан бүтээлүүдийг дуулах болно. Дагаагч би таны магнит цэнхэр дэлхийг дуулж байгаа шүү дээ. Хоёулаа дуулах уу гэж надад одоо хэлсэн. Би баяртай хүлээж авсан. Энэ сайхан дуугаа одоо сайхан Дариимаатайгаа хамтарч дуулна. Тэгээ бас намайг нэг өөрийнхөө дууг дуулаарай гэсэн тэр үед нь бас нэг өөрийнхөө дуунаас дуулна. Тэгээд сайхан байна. Би бол Dariimaаг тоглолт хийж сонсоод би маш их баяртай хүлээж авсан. Одоо залуучууд манаас төрлөөр өөрийгөө сойрох ёстой л гэж би бодож байна. Дуурт ингээд дуулна гэдэг бол нэг бодлын ингээд эхнээс нь нэг дүр дуулж байгаа учраас их амар тий. Жишээ нь Carmen дуулж байгаа бол Carmen байж байгаа л Carmen-аараа дуусна. Гэтэл энэ концертанд бол их олон янзын Carmen-аас орно. Өшөө Испани хөгжмийн зохиолчийн дуу байж байгаа, Итали хөгжмийн зохиолчийн дуу байж байгаа, гівгэнт Rosinaгийн айрын байж байгаа. Тэгснээл Вердийн Эболийн одоо айрын орж ирэх жишээ нь. Тэгэхээр тэр тоолонд бүх тэр зохиолчийн зохиосон одоо тэр зохиолуудын бүгдээрнгийнх нь дүрд орох хэрэгтэй. Тийм болохоор энэ олон янзын одоо дуунууд, романс энэ айрынуудыг дуулахад тэрүүгээрээ жоохон одоо хүнээс их чадвар шаардна. Ер нь уран бүтээлийн тайлангийн ард түмэндээ тайлангаа, багш нартаа тайлангаа, тайланч явах нь явж байгаа явцаа үзүүлээ. Тэгээ одоо би ямар хэмжээнд байна? Ямар хэмжээнд үзэгч хүлээж авах нь юу? Одоо гэдгээ бас шалгаж байгаа. Нэг өсөн шалгуур уран бүтээлийн цэнгүү хийнэ гэдэг бол жижиг маш их ажил болдог. Сэтгэл санааны хувьд, эдийн засгийн хувьд одоо ер нь тэгэл одоо хэцүү байдаг. Гэхдээ тэр цаа шалгуур нь ямар ч байсан тайлангаа тавилаа одоо тухайн үеийн 1 жил, 2 жил, 3 жил, 5 жил ажилласан тухайн үеийн шалгуураа багшнтаа үзүүлж ард түмдээ тайлгнаж байгаа. Ийм учраас энэ дуучин бол чадна, сайхан дуучин бол ирээдүйн одоо нэгсгэстэй дуурийн театр өнөөдрөөс ахгүйд дараачийн фестивал хүртэл ажиллах чадвартай юм дуучин гэж би бодож байна. Оюутан байхдаа дуурийн театрын найрал дууны ангид дуучин хийжсэн. Тэгэхэд одоо манай Монгол Улсын ардын жүжигчин долгор эгч маань намайг олж хараад чи нэг тоглолт хий. Би нэг одоо хооч үеийнхээ залуу дуучид месс сопрано хоолойтой дуучдыг гаргаж ирэх гэж байгаамаа. Тэгээд би чамааг болоод 2 дуучныг онцлсон. Та 3 нийлээд нэг тоглолт хийгээч гэсэн санал тавиад долгор эгчийнхаа саналын дагуу би яг энэ театрынхаа тайзан дээр оюутан байхдаа Хабанера нэртэй тоглолтыг бас хийжсэн, сонгодог Монгол холимог тийм тоглолт хийжсэн. Тэгээд одоо эргээд санахлаар одоо долгор эгч маань бас тухайн үед бас буруу хараагүй шүү гэж би боддгийн. Намайг бас тэр жоохон дөнгөж ногоонороо оюутан байхад онцлоод тоглолт хийлгсэн. Одоо мөн би бас ингээд айгүй сонин ингээд гайхаад байгаа байхгүй. Тухайн үед би Хабанера гэдэг тоглолт хийжсэн. Тэгээ өнөөдөр би Carmencita гэдэг тоглолт хийх гэж байна. Энд надаас ерөөсөө би бүр Carmen дуулаагүй байхдаа тэгээ ийм том нэр өгөөд тоглолт хийжсэн гэдэгтээ итгэж чадахгүй. Тэгээд одоо Хабанера, Carmencita гэдэг дахиад тоглолт хийж байгаадаа маш их баяртай байгаа. Энэ Carmen дуур яагаад ч надаас салах ёсгүй. Миний нэг хэсэг юм байна гэдгийг би энэ олон жилийн дараа бас дахиж мэдэрч байгаа. Carmencita. Нэг гол дүрд гараад дуулахад одоо зөвхөн миний уран бүтээл мэт харагдаж байгаа боловч би Carmen дуурийн Carmen-ийн дүр тоглоход одоо миний ард бүх ангиуд манай дуурийн театрын 5 анги байдаг одоо тий бүх ангиуд одоо үүднийхээ жижүүрээс үйлчлэгчээс угтагчтаас эхсүүлээд балет анги, хөгжим анги, найрал дууны анги, гоцлооны анги бүгд хөдөлдөг байгаа. Нийт театрын 300-аад уран бүтээлчид ажилчид бүгдээрээ энэ дуурийн цаана багаараа ажилласан байдгаа. Тэгээд маш их нүрэх хөдөлмөрийг би одоо энэ тайзан дээр дуулж гаргаж байгаа гэдэг утгаараа Carmen
болоод ер нь бусад бүх дууруудад бол энэ олон хүний хөдөлмөрийг би үнэлж явж байгаа учраас маш их хичээдэг, маш их олон хүн ажилладаг. Тэгээ театрын хамт олонд үнэг далимдуудад бас маш хайртай шүү. Та нараараа үргэлж бахархаж баярлаж явдаг шүү гэдгээ хэлмээр байна. Ер нь ийм шудраг хүн дээ штэ хэлвэл хэлчин. Шууд хэлнэ. Ямар ч тийм нөгөө ингээд дотроо хадгалахгүй би чаддгүй мó багшаа гэдэг. Тэгэл ерөөсө муу бол мууг нь хэлнэ, сайн бол сайныг нь ер нь их нээлттэй. Тэгээд ерөөсө шудраг, маш шудраг. Хамт олонны ажлыг маш их одоо бодолцдог тий. Хизээ шууд бас нэг жиргэл төв учруулад байдаггүй. Цагийн бол яг цагтаа хариуцлагатай ажилдаа бас маш их сэтгэлээ зүрхнээсээ ханддаг юм хүн л дээ. Нэг сони юм байдаг байхгүй. Энэ мецсопран болгоно аашаарын шийдлхэн. Эрдүү ааштай юмд шудраг гүдсгэн тийм байдаг. Бүр толгой дараалан мецсопран хоолойтой эмгтээчүүдэн бүдүүн хоолой гэсэн үг шүү дээ. Хоолойтой ус тэгээд шудраг гүргэр ажиллаа дайтуг чанаалтай сайхан дуурдаг бүгдээрээ сайхан дуурдаг. Миний мэдхийн дуурийн театрын нэгэн хэсэг дуурьтай их ажлыг амжуулсан шүү. Гоцлол дуучдын дотор болоод өсөж байгаа одоо ирээдүйд одоо манай мэц эмэгтэй хүний мэц хоолой гэдгийг бол гайхуулж чадсан ийм сайхан дуучин. Дуучин маань 5 сарын 1-ний өдөр Дariimaa театрт бас өөрийнхөө бие даасан сонгодог тоглолтыг хийх гэж байгаа юм байна. Тэгээд энэ сайхан тоглолтод нь одоо өнөөдрөөс өдөр амжилтыг хүсье. Тэгээд цаашдынх нь одоо урлагийн замд нь шөө одоо улам илүү их амжилт одоо хүсээр өйдөө. Dariimaa сайн сайхны хүсээд концертны их сайн одоо өөдрөг сэтгэлтэй их сайн энергитэй өнгөрөөд тэгээд цаашаага улам одоо тийм одоо концертнуудыг хийх хэрэгтэй. Одоо тийм л юм хүсэх байна даашинда. Dariimaa аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Миний найз их олон жил улаан жил сайхан дуулж яваарай. Ард түмнээ баясгаарай. Миний хувьд бол одоо Dariimaa гчтэй Евгения нэгэн үүлэн заяа одоо энэ чочосон дуур гэх мэтчлэн дуурууд дээр ер нь одоо 2010 оноос хойш ингэж хамтарч ажиллаж байна. Dariimaa гч маань одоо яг дуучны хувьд бол одоо маш их одоо хариуцлагатай юмыг цаг тухайд нь хийдэг. Яг хийх үедээ юм цаг тухайд нь хийдэг. Тэгээд хамтарч ажиллаж байгаа дуучтай ч гэсэн одоо тэр зан айгүй хэрэгтэй, түшигтэй. Тэгээд ийм учраас залуучууд бидний хувьд бол одоо Dariimaa гчийг ер нь бол их хүндэтгэж, бас Dariimaa гчээс олон зүйлийг суралцаж одоо ингэж ажилдгаа. Тэгээд хичтэй энэхүү тоглолтод нь одоо өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. Ингээд Dariimaa-гийн шинэ уран бүтээлд нь амжилт хүсье. Улам одоо олон сайхан парчийн дөрүүдийг дэлхийн олон оронд очиж бас дуулах болтугай гэж өрөөё. Dariimaa одоо уран бүтээлд нь одоо өндөр сайхан амжилтыг хүсье. Цаашдаа бүр сайхан өшөө бүр сайхан төгс боловсрсон бүр сайхан бас нэртэй дуучин болоорой гэдгийг би одоо хүсье. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Тэгээд энэ уран бүтээл сайхан болно гэдэгт итгэж байгаа. Манай театрын бүгд дэмжиж байгаа. Тийм учраас үзэгч та бүхэн энэ орой Dariimaa-гийн тоглолтын дээр манай театрын танхим дүүрэн алгадагшилт цэцэг хоёроор тохаа гэдэгт найдаж байна.
За би дөнгөж сая ил давд оржийн шүлэг жээ чулууны хөгжим цам гарвуул минь гэдэг сайхан дууг бичүүлээд зогсож байна. Тэгээд би өөрөө бол Ховд аймгийн Эрдэнэ сумын цас цам гарвын нөмөр нөөлөгт амьдардаг гал тамхтай ганцхан эмтэй өөлд төмний үрсад өөлд бүсгүй байгаамаа. Тэгээд яг нутагтаа орчдөг энэ сайхан цас цам гарвынхаа дууг мөн манай чулуун гой бас манай сумын хүн тэгээд энэ эрхэм сайхан хүний энэ сайхан дууг ингэж өвлөн авч дуулж байгаадаа маш гайхалтай, маш өөрийгөө азтай гэж бодож маш их баяртай байна. 5 сарын 1-нд болох Carmencita тоглолтонд зориулаад миний тоглолт бол 2 хэсгээс бүрдсэн. Эхний хэсэг нь сонгодог, 2 дахь хэсэг нь Монгол дуунууд байгаа. Тэгээд Монгол дуунуудынхаа нэг их хэсгээс ингэж бас дуулж, дүрсжүүлж тоглолтонд зориулж та бүхэндээ хүргэх гэж байгаамаа. Тоглолтын минь ажил бол эд дундаа явж байна. Маш их ажилтай байна. Бас нөгөө хувийн ажлыг амжуулахаас гадна хувьсгалын ажил те би дуурин театрын гоцлоочин бас ээлж тоглолтууд байгаа. Манайх одоо Чочосан дуур тоглох гэж байна. Евгений Онегин дуур тоглох гэж байна. Бас энэ тоглолтуудынхаа хажуугаар бас ингээд оройн цагаар студи дээр ирээд ингээд хоолонд ороод байж байна. Тэгээ тоглолттой намжилттай болно гэдэгт итгэлтэй байна. За өнөөдрийн хүчний Чочосан дуур маань маш гайхалтай боллоо. Би энэ хүү дуурт Америк бүсгүй Кейтийн дүрд тоглолоо. Ингээд өнөөдрийн зэрэгтэл маш халуухан, маш сайхан зэрэгтэл байлаа. Зэрэгтэлтэй маш их баярлаа гэж хэлье. Ингээд Бурхан багш өөрийнхөө хамгийн хайртай хүүхдийг дуучин болгодгоо гэж би нэгэнтээ сонсч ирсэн. Тэгээд энэ сайхан дуучин гэдэг мэргэжлийг эзэмшээд тэр тусмаа их урлагт зүтгэж дуурийн театрт энэ сайхан ягаан театртаа дуучин хийгээд гол дөрүүд дуулаад явж байгаадаа би өөрийгөө хувьдаа маш их азтай хүн гэж боддгиймаа. Ингээд тун удахгүй Улсын дөрвөлжгийн Эрдэнэ театрт болох Carmencita тоглолтод би хүрэлцэн ирээрээ. Дараагийн миний хүсэл мөрөөдлүүд маш их юм байгаа. Маш их ажил төлөвлөсөн байгаа. Маш сайхан гэрэлтэй, сайн сайхан юмыг бодож байгаа. Тэгээд энэ бүхний минь надтай ярьж хуваалцаарай гэж та бүхнээсээ хүсье. Хүн бүхэнд тэгшхэн заяадгүй уран хоолой, авьяас бэлэг, эрдэм оюун, гоо үтсгэлэнгээрээ байлдан дагуулж Монголын хөгжмийн театрын энэ цагийг чимэж яваа дуучин бүсгүйн ирээдүй гэрэлтэй байж дуулсан дуу бүхэн нь бүтээсэн дүр бүр нь мөнхийн мөнхөд хүмүүний сэтгэл зүрхэнд хоногшин эгшгэлсээр дуучин энэл заяанда дуурийн тэрэл тайзанда Dariimaa дүүрэн жаргалтай явдаг.